Байгаль орчин аялал жуулчлалын яам үзүүлж байна. Сайн байцгаана уу? Ногоон хөгжлийн бодлого төлөвлөлтийн газраас байгаль орчин аялал жуулчлалын салбарт хэрэгжүүлж байгаа бодлогын баримт бичиг. За тэдгээрийг хэрэгжүүлэхэд иргэн аж ахуйн нэгжид чиглэсэн ямар арга хэмжээ хэрэгжүүлж байгаа вэ гэсэн талаар бас та бүхэндээ товч мэдээлэл өгөхөөр энэ уулзалтыг хийж байна. Нөгөө үдж байгаа хүн ингээд гогдоод авах те үлдцтэй аж ахуй нэгжж иргэн аж ахуй нэгжүүд яг үлдцтэй тийм мэдээллээс гол нөгөө шүү заяа. За Монгол Улс хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг бол 2020 онд баталсан байж байгаа. Үүнтэй холбогдуулаад байгаль орчин аялал жуулчлалын салбарын стратеги төлөвлөгөөг бас саяхан баталсан байж байгаа. Энэхүү стратеги төлөвлөгөөнд байгаль орчин аялал жуулчлалын салбарын алсын харааг байгаль орчин дээлтэй ногоон хөгжлийг эрхэмлэн экосистемийн тэмцвэрт байдлыг хадгалж нүүдлийн соёлын аялал жуулчлалын төв болгон хөгжүүлэхийн зорилтыг бас дэвшүүлсэн байж байгаа. Тэгэхээр өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын салбарт бодлогын ямар баримтчгүүд одоо хизээ батлагдав, хэрэгжилт нь ямар хэмжээнд явж байна та танд товчхон танилцуулж. За сүүлийн 25 жилийн хугацаанд байгаль орчны бодлого хэрэгцээ орчныг сайжруулах чиглэлээр одоо нэлээд анхаарал хандуулж ирсэн байгаа. Тэгээд байгаль орчны хууль тогтоомжийн суурийг бол маш сайн тавьсан. Одоогийн байдлаар 36 хууль 20 гаруй одоо бодлого хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлэн ажиллаж байна. Олон улсын гэрээ хэлцээрт бол цаг алдалгүй нэгдэж одоо дэлхийн хэмжээнд одоо нийтлэг тавьж байгаа асуудлууд дээр бол бас анхаарал хандуулж байгаа. Тухайлх юм бол одоо 22 олон улсын гэрээ хэлцээрийг бол одоо хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Үүнд бол дэлхийн нийтийн хэмжээнд баталсан одоо доктортой хөгжлийн зорилт за мөн уур амьсгалын талаарх Парисын хэлцээрт Монгол Улсын оруулах одоо хувь нэмрийг бол тодорхойлж ингэж одоо гаргасан. Тэгэхээр энэ бодлогын баримтчгүүд нь бол одоо саяхан бид нар 2020 онд шинжилэн боловсруулсан Монгол Улсын алсын хараа 2050 гэдэг энэ бодлогын баримтчд бол энэ Монгол Улсын байгаль орчны чиглэлийн гол одоо зорилго үзэл санаанууд бол ингээд туссан байгаа. Үүнээс гадна бас ногоон хөгжлийн бодлогыг бид нар 2014 онд одоо баталсан. Тэгэхээр энэ ногоон хөгжлийн бодлого боловсруулахад бол одоо тухайн үед 2014 онд бүх одоо салбарын яамд одоо оролцож ажлын хэсэг байгуулан яг бодлогыг боловсруулахад бол оролцсон. За үүнээс гадна бол бид нар энэ хэрэгжүүлэх хүрээндээ бол нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтран ногоон эдийн засгийн төлөөх одоо түншлэлт нэгдэж за энэ хүрээндээ бол яг энэ бодлогоо шинэ одоо тухайн үед те 14 онд баталсан энэ ногоон хөгжлийн бодлогоо хэрэгжүүлэхэд одоо салбарын яамдыг одоо эхний ээлжинд мэдээллийг нь сайжруулах салбарын яамдыг за мөн хэрэгжилтийн хангалттай холбоотой одоо суур судалгаа мэдээллийг боловсруулахад нэлээд их одоо анхаарал хандуулж ажилласан байгаа. За ногоон хөгжлийн бодлогын одоо гол зорилго болвол ерөнхийдөө одоо бүх үйлдвэрлэл хэрэглээнд одоо байгаль орчинд сөрөг нөлөө багтаа бохирдолгүй техник технологиг нэвтрүүлэх за мөн одоо ногоон хөгжлийг дэмжсэн санхүү хөрөнгө оруулалтын их үүсвэрийг бий болгох за мөн байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах за мөн уур амьсгалын өөрчлөлт дасан зохицох асуудлыг Монгол улсын одоо нутагшил суурьшлийн төлөвлөгөөтэй уялдуулан хэрэгжүүлэх за мөн бүх нийтэд одоо байгаль орчин дээлтэй зөв дадал хэвшлийг бий болгохтой холбоотой энэ бүх асуудлыг бол тусгаж хэрэгжүүлж байгаа. Алсын хараа 2050-ийн урт хугацааны бодлогын одоо 1-р үе шатанд хэрэгжүүлэхээр зорьсон зорилт арга хэмжээг бол бид нар Монгол улсын 20-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр за мөн 25 он хүртэлх 5 жилийн үндсэн чиглэлд бол тусгаж хэрэгжилтийг ханган ажиллаж байна. За ингээд бодлогын баримтчгүүдээ уялдаа олвол ингээд гэхдээ ер нь нэг ингэдэж штэ тий. Одоо EPR гэж ярьдаг тий бид хүн байгаль орчны гүйцэтгэлийн тайлан тий. Иймэрхүү баримтчгүүдээр бол яг эрх зүйн актийн хувьд бол байгаль орчны салбар бол харьцангуй бас олон улсын хэмжээнд бас хөрхүүц төвшөнд үнэлэгдэхүйц төвшөнд байна гэж үздэг тий. Тэгэхээр яг хэрэгжил тал дээр айгүй сул байгаад байдаг. За тэгээд яг энэ байгаль орчин дээлтэй технологиг ялангуяа хүлэмжийн ялгарл багтаа байгалийн нөөцийн хэмнэлттэй хаягдл багтаа үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр бодлогын хүрээнд ямар ажил гүйцэтгэж байгаа талаар та танилцуулах уу? Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бол ногоон технологи гэж яригддаг энэ дэлхийн нийтийн одоо жишг болсон байгалийн нөөцийн хэмнэлттэй байгаль орчин дээлтэй техник технологиг бол дэмжих ажлыг бол ингэ шатраатай ингэж олж байгаа. За 2013 онд бол анх засгийн газрын 303 дахь тогтоолоор 41 тоног төхөөрөмжийг бол аж ахуйн нэгжийн орлогын албатраас чөлөөлсөн байсан. За энэ тогтоол дээр бид нар бол нэмэлт өөрчлөлт оруулаад 2019 оны 12 дугаар сард бол 18 тоног төхөөрөмжийг нэмж хамруулад үндсэндээ бол нийтдээ нэг 59 тоног төхөөрөмжвөл аж ахуйн нэгжийн орлогын албан дотроос бол чөлөөлөгдөж байна гэж ингэж ойлгож байна. За бид нар бол энэ тогтоолынхаа хүрээнд одоо бохирос цэвэрлэх байгууламж одоо LED гэрлэг эрчим хүчний хэмнэлттэй гэрлүүд дээрэс нь бол одоо эрчим хүчний хэмнэлттэй халаагуур бохир ус цэвэрлэх байгууламж
За хог хаягдал бүрэн шатаах 100 өдөр гээд нэлээд одоо дэлхийн нийтэд өргөн хэрэглэгдэж байгаа Монгол улсад бас өргөнөөр ашиглагдаж нэвтрэгдэж байгаа энэ технологиудыг бол сонгоо оруулсан байгаа. За энэ тогтоолын хүрээнд татвар ерөнхий газраас бол бид нар ингээ мэдээлэл авахд бол нийтдээ тогтоол хэрэгжиж гарсан нийт хугацаанд бол нэг 55.9 тэрбум төгрөгийн татвар ногдох орлогоос бол чөлөөсөн байгаа бол энэ аж ахуй нэгжид яг шууд хүрсэн бодит хөнгөлөлтөө гэж ингэж ойлгож байна. За 2017 онд бол агаарын бохирдлыг бууруулах, орчны бохирдлыг бууруулахын ажлын хүрээнд бол бид нар нийтдээ 14 тоног төхөөрөмжийг бол гайлын албан татвар, нэмэгдсэн үртгийн албан татвараас бол чөлөөлсөн байгаа. Үндсэндээ бол 10 тоног төхөөрөмж нь одоо эрчим хүчний хэмнэлттэй халаагуурууд, шөнийн дулаан хуримтлуулагчтай халаагуур, за 4 нь бол одоо агаар цэвэршүүлэх, дотоод орчны агаарыг цэвэршүүлэх ийм тоног төхөөрөмждөг бол гайлын болон нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлөгдсөн. Ер нь бол энэ дэлхийн нийтэд одоо хэрэгжиж байгаа ногоон технологиг нэвтрүүлэх үүднээс бол зарим технологиуд бол үндсэндээ 3 төрлийн татварын хөнгөлөлтөнд бол ингэж хамрагдаж байгаа гэж ингэж ойлгож байна. За бид нар татварын ерөнхий газараас бол жил бүр бол мэдээллийг авч одоо ингэж нэгтгэдэг. За 2019 оны жилийн эцсийн байдлаар бол нийтдээ нэг өссөн дүнгээрээ 55.9 тэрбум төгрөгийн татварт ногдох орлогоос бол аж ахуй нэгжүүд бол чөлөөлөгдсөн байгаа нь бол манай яг аж ахуй нэгж иргэдэд бол ингээ бодит хөнгөлөлт болж өгдөгөөрөө бас их давуу талтай ийм тогтоол байдаг. 50.9 тэрбум төгрөг чинь бол орлогын албан татвараас ирж байна. Татварт ногдсон орлогын нийт дүн гэсэн үг. Тэр нь 50.9 тэрбум дотор гайлж орж байгаа юм байна, нөөтж орж байгаа юм байна. Энэ бол зөвхөн одоо аж ахуй нэгжийн орлогын албан татвар. Энэ хөнгөлөлт гэсэн үг. Гайлын албан татвар бол нэмэгдсэн үртгийн албан татварын хөнгөлөлт бол үндсэндээ гайлаар одоо бараа бүтээгдэхүүн тоног төхөөрөмжөд орж ирэхэд хөнгөлөлт авдаг ийм тусдаа бол хөнгөлөлт байгаа. Энэ нь бол нэг нийтдээ 14 тоног төхөөрөмж байна гэж ойлгож байна. Тэгэхээр одоо ингээд тоног төхөөрөмжийн жагсаалт байж байгаа юм байна. За тэгэхээр тэр тоног төхөөрөмжийн худалдаж авсан иргэн мань бол одоо тэр одоо байж болох бодит үннээс бол доогуур худалдаж авах тийм ээ хямдхан худалдаж авах нөхцөлийг бол бодлогоор ингээд суулгаж өгч байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь бол яг 14 тоног төхөөрөмж бол үндсэндээ нэг давхар татварын хөнгөлөлт хамрагдаж байна гэсэн үг. Аж ахуй нэгжийн орлогын албан татвар бол татвараас чөлөөлөгдөж байгаа тоног төхөөрөмжийн тоо бол 59, гайлын болон нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлөгдөж байгаа тоног төхөөрөмжийн тоо бол 14 байгаа. Тэгэхээр бол илүү их одоо дэвшилттэй байгаль орчин дээлтэй юм технологиуд бол 3 татварын хөнгөлөлтөнд бол хамрагдаж байна гэсэн үг. За зөвхөн барагцаалсан дүнгээр авч үзэх юм бол нэг 10-аас 25.5% 5% хөнгөлөлтийг бол аж ахуй нэгж байгууллагууд бол эдлээд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол ногоон технологи зах зээл дээр өргөнөөр нэвтрүүлэх, үнийн хямдруулах ийм одоо бодлогын арга хэмжээ гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр одоо би нэг одоо эрчим хүчийн хэмнэлттэй нэг тоног төхөөрөмж оруулж ирээ л да. Тэгэхэд энэ гайлын албан татварын хөнгөлөлт чөлөөт татварын чөлөөтийг авахын тулд хамгийн ихний миний одоо хийх ёстой зүйл юу вэ? Энэ татварын хөнгөлөлтөнд орсон нийт тоног төхөөрөмжийн жагсаалт бол одоо энэ вебсайтууд дээр бүгдээрээ байж байгаа. Засгийн газрын 468 дахь тогтоолд энэ тогтоолуудыг бол бүгдээр ингээд хайлт хийхэд бол энэ тоног төхөөрөмжийн жагсаалтууд гарна. За хамгийн гол нь тоног төхөөрөмжийн нь одоо биткойн код уу бараг тодорхойлох кодыг уялдуулсан систем гэсэн юм кодтой байдаг. Тэгэхээр энэ кодынхаа дагуу одоо гайлаар орж байгаа бүх бараа бол энэ кодтой байдаг. Учир нь энэ кодонд хамрагдсан бараа бүтээгдэхүүн бахан бол татварын одоо харьяалагдах дүүрэг хорооныхан одоо татварын газарт хандаад одоо хөнгөлөлт чөлөөлтөд бол эдлэх юм боломжтой байгаа. Одоо тэгэхээр тухайн аж ахуй нэгж маань одоо нөгөө борлуулж байгаа бараа бүтээгдэхүүнээ биткойн кодоор нь одоо орлогын албан татварын хөнгөлөлт, нөөтийн хөнгөлөлт эзлэгчтэй мөн нэгдүгээрт нэгтлэх хэрэгтэй, шалгах хэрэгтэй юм тийм үү? За энэ жагсаалтанд ороогүй тоног төхөөрөмж аж ахуй нэгж маань оруулах боломж байгаа юу? Оруулах юм бол одоо ямар шаардлага шалгуур хангасан байх ёстой бэ? 2013 онд бол анх энэ 41 тоног төхөөрөмж батлагдсан байсан бол 19 онд бид нар 18 тоног төхөөрөмжийг нэмээд 59 тоног төхөөрөмж болсон гэж хэлсэн. Байгаль орчин дээлтэй одоо хэмнэлт гаргаж чаддаг, бохирдлыг бууруулдаг энэ технологиудыг бол бас манай төгсөлд гаргаад өгж явах хэрэгтэй. Бид нэр энэ судалгаагаа хийж байгаа засгийн газрын тогтоолоор бол бас шинжилэн батлуулах боломж бол бидэнд бий. Тэгэхээр өштэй шууд одоо тэр 59 жагсаалтанд тоног төхөөрөмж нэмж оруулна гэж одоо хугацаа алтгаасаа илүү тухайн аж ахуй нэгжүүд маань бизнесийн үйл ажиллагаа тийм ээ тэр 59 тоног төхөөрөмжийн жагсаалтан дотор ашиглаж болох ямар бүтээгдэхүүн байна гэдгийг судлаад тэгээ оруулж ирэх юм бол тэр гайл нөт одоо орлогын албан татварын хөнгөлөлтийг бас эзлэх бүрэн боломжтой тийм үү? Тийм бүрэн боломжтой. Энэ бол нөгөө 59 тоног төхөөрөмж нь бүгдээрээ бараг тодорхойлох код уялдуулсан систем буюу биткойн код гэсэн кодтой байгаа. Тэгэхээр энэ код нь одоо таарч байгаа бүх тоног төхөөрөмжүүд бол энэ татвараас чөлөөлөгдөх боломжтой. Учраас аж ахуй нэгж байгууллагууд өөрсдөө үйлдвэрлэдэг, импортлдог энэ бүх тоног төхөөрөмжөө бол шалгаж үзээд үнэхээр энэ тоног төхөөрөмжийн
одоо код энэ жагсаалтанд туссан байх юм бол татварынхаа харьяа дүргийнхээ татварт хандаад одоо хөнгөлөлтөд эдлэх юм бүрэн боломж байгаа. За тухайн аж ахуй нэгжийг тийм ээ. Одоо урамшуулахаар ямар урамшууллын систем ажиллаж байна өнөөдөр? За байгаль дэвтэлтэй эрчим хүчний хэмнэлтэд эдийн засгийн үр ашигтай технологийн одоо хэрэглээг одоо дэмжих зорилгоор Монгол Улсын засгийн газраас одоо 2017 онд бол 202-р тогтоолоор байгаль дэвтэлтэй технологи нэвтрүүлсэн аж ахуй нэгж одоо байгууллагыг урамшуулах зорилгоор бол ногоон гэрчлэгийг бол олгож байгаа. За мөн одоо байгаль дэвтэлтэй бүтээгдэхүүнд бол эко шишгийг бол олгодог. За 17 оноос хойш олгож ирсэнээс хойш бол нийтдээ 12 аж ахуй нэгжид бол ногоон гэрчлэгийг бол олгоод байгаа. Тэгэхээр ногоон гэрчлэгээ маань болохоор өөрөөр хэлбэл одоо үйлчлэгээ үйлдвэрлэлтэй одоо байгаль дэвтэлтэй технологиг одоо нэвтрүүлсэн аж ахуй нэгжийг одоо урамшуулах зорилгоор гаргасан засгийн газрын одоо ийм дэмжлэг одоо бодлого байгаа. Тэгэхээр энэхүү урамшууллын хүрээнд бол байгууллагад ногоон гэрчлэгээ одоо олохоос гадна мөн тодорхой хэмжээний мөнгөн урамшуул олгоно. Тэгэхээр эко шошиг одоо ногоон гэрчлэгээ гэдэг маань болохоор тухайн байгууллага одоо үйл ажиллагаа бүтээгдэхүүн нь бол байгаль дэвтэлтэй аргаар одоо боловсруулсан гаран авсан ийм технологиг ашигласан гэдэг маань олон улсын одоо зах зээл дээр гарах эргээд одоо тэр тухайн байгууллага одоо бас сурталчлах олон улсын одоо үзэсгэлэнд оролцох ийм одоо боломжийг одоо нээж өгж байгаа зүйл юм аа. Ногоон гэрчлэгээ авсан аж ахуй нэгжүүдийн одоо үйл ажиллагаанаас нь тухайлах юм бол хаягдл дугуй одоо дахин боловсруулаад сургууль цэцэрлэгийн одоо гадна спортын талбайны одоо зөөлөн хавтан үйлдвэрлэдэг аж ахуй нэгжид ногоон гэрчлэгийг олгосон байгаа. За мөн үйлдвэрлэлийн одоо хаягдл усыг дахин одоо саарл ус болгоод одоо ногоон байгууламжийн услага хийдэг. Байгаль дэвтэлтэй одоо бас эрчим хүчийг үйлдвэрлэдэг салхин парк гэх мэтийн ийм байгаль дэвтэлтэй үйл ажиллагаа явуулдаг одоо аж ахуй нэгж маань одоо ногоон гэрчлэгийг бол авсан байгаа. Тэгэхээр та нөгөө бас ярьжсэн шүү дээ. Ер нь нөгөө нэг ногоон технологи үзэсгэлэн тийм ээ. Энийг бол одоо смарт болгоно. Одоо удахгүй бас захин болгох чиглэлээр судалж байгаа гэдгсэн. Тэгэхээр энэ ногоон технологи үзэсгэлэнгийнхаа талаар бас тодорхой мэдээлэл өгч. Байгаль дэвтэлтэй үйлдвэрлэл бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуй нэгж зам мөн тэдгэрийг одоо хэрэглэдэг иргэд аж ахуй нэгжүүдийн хооронд нь одоо холбогд зорилгоор ногоон технологи бол удирдлагыг байгаль орчин аялал жуулчлалын яам бол 8 дахь жилдээ ол зохион байгуулж байна. Энэ жилийн хувьд гэх юм бол 2020 ногоон технологи удирдлага гэдэг нэртэйгээр зохион байгуулсан. Тэгэхээр энэ удирдлагын үеэр бол энэ байгаль дэвтэлтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйл ажиллагаа явуулдаг импортлдог байгууллагууд маань тэдгээр бүтээгдэхүүн одоо танилцуулах за эдгээрийг бол хэрэглээнд өдөр тутам ашигладаг иргэд маань одоо энэхүү удирдлагт бол маш их талархалтай хандаж одоо идэвхтэй оролцдог байгаа. Тэгээ энэ удирдлагын хүрээр бол бид нар бол бодлогын хувьд байгаль орчин аялал жуулчлалын яам бас энэ технологиг хэрэглээнд нэвтрүүлэхэд одоо баримлж байгаа бодлогын одоо холбогдох салбарын бүхэл төлөөллүүдийг оролцуулсан хилцүүлэг зохион байгуулдаг. За мөн ногоон зээлийн үйлчлэгээ үзүүлдэг одоо банкуудыг бас мөн энэ үйл ажиллагаанд маань бас оролцдог байгаа. За ногоон зээл гэдэг чинь шүү дээ. Ногоон зээлийн одоо 3 банкаар олгож ийн гэдэг чинь тий. Энэ талаар яг ямар чиглэлээр ямар иргэдэд чиглэсэн, ямар төрлийн аж ахуй нэгжүүдэд чиглэсэн зээлийг олгож байна. Зээлийн гол зорилго нь юу вэ? Ногоон зээлийг 2019 оноос Төрийн банк, Хаан банк, Хас банктай хамтраад за жилийн одоо 9% хүүтэйгээр 8-аас 9% хүүтэйгээр одоо иргэд аж ахуй нэгжид олгож эхэлсэн. За гол зорилго нь бол байгаль орчин дээлтэй за эрчим хүчний болоо төлөмжийнхээ ялгарл багтай, хаягдл багтай ийм төсөл үйл ажиллагааг дэмжих. За ийм одоо бүтээгдэхүүнийг сонирхож байгаа иргэн аж ахуй нэгжид хөнгөлөлттэй нөхцөлтэй одоо зээл олох ийм зорилготой эхлүүлсэн ажил. За ер нь бол иргэд аж ахуй нэгжээс бас сонирхдаг ийм асуулт байдаг. Юу гэхээр яагаад хүүгний хөнгөлтийн татаасыг олгосон юм бэ гэж. Яагаад үндсэн зээл биш байсан бэ гэж тэ. Тэгэхээр ер нь бол 19 оны одоо сайдын багцаас тодорхой хэмжээний төсөв төсөвлөгдөөд гарсан мөнгө. Тэгэхээр энэ бага хэмжээний их үүсвэрээр хэрхэн илүү олон иргэн аж ахуй нэгжид хүргэх, хэрхэн илүү хүртээмжтэй байх вэ гэдэг өнцгөөс одоо зээлийн хүүний хөнгөлтийн татаа санхүүжилтийг бол олгож байгаа. Үндсэн одоо их зээл олгох юм бол харьцангуй одоо бага хэмжээний иргэн аж ахуй нэгжид хүрэх юм тооцоо судалгаа байсан учраас энэхүү ажлыг эхлүүлсэн. Ажлын үр дүн юу байв гэж тэ. Тэгэхээр 2020 оны 4-р удирлын байдлаар аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр нийт 18 аж ахуй нэгж байгууллага за агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр нийтдээ 150 гаруй иргэн аж ахуй нэгж нийт дүнгээр 1.7 тэрбум гаруй төгрөгийн одоо хүүний хөнгөлтийн санхүүжилт хамрагтаад байна. Ногоон зээл гэдэг маань бол үнэхээр манай улс орны хувьд ялангуяа энэ хот суурин газар бол үнэхээр хэрэгтэй ногоон зээлийг авснаар бол нэгдүгээрт хөрсний бохирдлого
байх. Хоёрдугаарт бол нүүрстүүлж агаар бохирдуулахгүйгээр бол ийм зүйлийг бол хэрэгжүүлдэг олон боломжууд бол манай нөхцөлд байна л та. Манайх бол яг Атомор гэж компани төслийг судалж байгаа сонгож авсан. Үүнийг бол төрийн банк зөвшөөрөөд материалаа бүрдүүлээд ингээ авсан байгаа. Ногоон гэдэг утгаараа бол энэ зээлийн хүүний хувьд бол жилийн хүүн бол 50% хөнгөлөлттэй байж байгаа. Тэгэхээр банкуд бол одоо шинэ арилжааны зээл 18% өгдөө гэж үзэхэд бол түүний 50% нь бол төрөөс хөнгөлж өгч байгаа. Өөрөөр 9 жилийн 9%, 8-9% зээл гэсэн үг. 8-9% зээл гэдэг маань бол 36 сар хугацаатай гэдэг маань бол ямар ч одоо тэтгэврийн хүндж ачаалалгүй байж байгаа. Одоо тэгэхээр юм штэ. Иргэн аж ахуйн нэгж ногоон зээл авах боломжтой байна. За байгаль орчин аж ахуйн одоо салбар яамнаас бол бодлогоор дэмжиж хүүгийн хөнгөлт үзүүлж байна. Тэгэхээр одоо иргэн ногоон зээлийн зээл авахыг хүссэн иргэн ямар шаардлага шалгуур хангасан байх ёстой вэ? Ногоон зээлийг сонирхож байгаа иргэд аж ахуйн нэгж одоо гэрээ байгуулсан банкнуудын одоо аль салбар дээр за ялангуяа тэр банкны цахим хуудаснаас одоо өссөн мэдээлэл авах бүрэн боломжтой. Дээрээс нь гэрээ байгуулсан одоо нэгжүүд яамыг төлөөлж гэрээ байгуулсан нэгжүүд болон ногоон хөгжлийн бодлого төлөлтийн газрын одоо 261309 дугаараас мэдээлэл авах боломжтой гэдгийг дуртан зөв баха. За хүүгийн хөнгөлөлт ярьлаа шүү дээ. Хүүгийн хөнгөлөлтөн дээр 8-9 бас эко жорлон дээр чинь бүр 3% хүүгийн хөнгөлөлт байгаа шүү дээ. Тэгэхээр оргил дарга эко жорлон 3% хүүгийн хөнгөлөлт. За энэ зорилго нь юу вэ? За Монгол Улсын хувьд эдэг Улаанбаатар хотын хувьд одоо тулгамдаад байгаа хамгийн одоо бэрхшээлтэй асуудлын нэг маань бол яхаар хөрсний бохирдол байгаа. Аарын бохирдол шиг одоо хүний нүдэн дээр шууд ил харагддгүй. Тэгэхээр Улаанбаатар хотын хөрсний одоо бохирдлын судалгаагаар бол нийтдээ 88% нь бол энгийн бохирдолтой, 60% нь их болон дунд гэсэн бохирдолтой ийм үзүүлэлт байгаа. Тэгэхээр эдгээрийг одоо үүсгэх гол их үүсвэрний харахгүй одоо бидний нөхөн жорлон гэж хэлдэг жорлон байдаг. Тэгэхээр богино хугацаанд шууд үр дүнгээ хөрсний бохирдлоос сэргийлэх арга хэмжээ маань бол эко жорлон арга хэмжээ байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны төлөвлөгөөн дээр бол нөхөн жорлон стандартын шаардлага нийцсэн ийм эко жорлон болох одоо хөтөлбөрөөр хэрэгжиж байгаа юмаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд одоо нийтдээ гэр хорооллын Улаанбаатар хотын 200 гаруй мянган нөхөн жорлон одоо стандартын шаардлага нийцүүлэхэд бас дэмжлэг үзүүлэх эдийн засгийн одоо гол хөшүүрэг маань бол ногоон зээл. Тэгэхээр ногоон зээлийн маань хүү одоо эко жорлонгийн хувьд хамгийн бага буюу жилийн 3% хүүтэйгээр бол олгогдож байгаа. Эко жорлон, хуучин уламжилт нөхөн жорлон хоёрын хоорондоо ялгаа. Мэдээж гэр хорооллын хувьд одоо хөрсний бохирдлоос сэргийлэх хамгийн одоо гол цогц арга хэмжээ нь бол мэдээд орон сууцчлах хөтөлбөр. Тэгэхээр богино хугацаанд шууд үр дүнгээ өгөх мэдээж гэр хорооллолд бол дэд бүтц сурамшуулж бол очиагүй учраас хамгийн одоо боломжтой одоо тухайн нөхцөлдөө тохирсон арга хэмжээ бол эко жорлон арга хэмжээ. Тэгэхээр эко жорлон стандартын шаардлага нийцсэн эко жорлон гэдэг маань одоо уламжлалт нөхөн жорлонтой бол харьцуулах юм бол хамгийн гол нь ашиглаж байгаа хүнийхээ хувьд одоо тав тухайг хангасан агааржуулалттай за бохирын үнэр гардггүй гэрэлтүүлэхтэй юм бүхээгтэйгээс гадна суурийн нөхөн нь бол бүрэн битүүмжлэгдсэн. Тэгээ бохир ялгц маань болохоор өөрөө хөрсөндөө эргээд нэвчдэггүй хөрс усны бохирлоос одоо юм сэргийлсэн ийм суурийн нөхөн нь бол бүрэн битүүмжлэгдсэн байгаа. Тэгэхээр бас гэр хорооллын хашааны айлуудын хувьд тухайн одоо газарт нь дахиад шинээр жорлонгийн нөхөх эрүүл газаргүй болсон ч гэсэн айлууд байдаг. Тэгэхээр одоо эко жорлонгийг дахиад саруулж авах боломжтой байдаг учраас өмнө нь ашигласан нөхөө бол дахин ашиглаад байх боломжтойгоор тухайн хашааны газрын эрүүл газрыг одоо бохирдуулахгүй хөрсний бохирдлыг одоо нэмж үүсгэхгүй. За түүнээс гадна стандартад нийцсэн одоо жорлонгийн маань бийцэх одоо нөхний амсар нь стандарт нийцсэн бага насны хүүхд унж бэртгээс сэргийлсэн бас юм хүүхдэд ээлтэй. За зөвхөн одоо хөрс усны бохирдлоос сэргийлээ зогсохгүй одоо хүний эрүүл аюулгүй орчинд одоо амьдрах бас нөхцөл боломжтой гэж гэсэн одоо ингээ хангадаг. Тэгэд та бас нэг судалгаа ярьжсэн шүү дээ. Нөгөө хуучин нөхөн жорлонг бол булаад тэр дээр бол бас тийм мод тарих юм бол энэ дээр бас тийм шин төрлийн одоо тийм арга тийм шин төрлийн технологи нэвтрүүлэх юм бол бас Улаанбаатар хотын одоо 200 мянга орчим айл өрхөд байгаа шүү дээ. Айл болгоныг нэг одоо хуучин одоо болсон тийм ээ нөхөн жорлонгийн газар дээр одоо мод тарих энэ талаар ямар судалгаа хийж байна? Нэг одоо айлын хашаанд дунджаар одоо дүүрээд булаад орхисоод 3-4 нөх байгаа гэж хэлж байгаа. Тэгэхээр тэдгээр газрыг бол дахиад хөрсийг эрүүлжүүлэн ашиглах боломжгүй. Тэгээд тэрэн дээр нь бас эко жорлон хөтөлбөрийн хүрээнд хөрсийг эрүүлжүүлэх тухайн газрыг ч гэсэн одоо ногоон байгууламж бүх хэсэг болгохын тулд тухайн одоо айлын хашааны газрын хөрсний хэв шинжид тохирсон мод бутыг боловсруулах ажлыг бол бас давхар агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны одоо санхүүжилтээр зохицуулалаар нь одоо
сонгогдсон одоо хоёр усны аманд ойрхон за голын сав газрын дагуу унд усны их усүртэй ийм ойролцоо хашааны газрыг бол сонгож явж байгаад бол эко жавлан болгон сайжруулах, за мөн ногоон байгууламжийг давхар шийдэх асуудлыг хийн. За бас нэмэт хэлэхэд ийм байгаа шүү дээ. Одоо нөгөө байгалийн зэвсэгчний хөтөлбөрийн орлого байж байгаа тийм. Уг нь бол одоо энэ манай байгаль орчин аялал жуулчлалын салбарт бол хийж хэрэгжүүлэх ажил арга хэмжээ болгон төсөв нь бол тодорхой байж байгаа байхгүй. Гацгүй асуудал нь юу вэ гэхээр хууль эрх зүйн боломжийг бүрдүүлчихэд идэг. Орон нутгийн төвшөнд бол хэрэгжилт маш хангалттай буюу байгалийн нөөц ашигчны төлбөрийн орлогын хуулийн хэрэгжилт бол өнөөдөр ер нь бол нэг 44-5% ч юм хувьтай л байгаа шүү дээ улсын хэмжээнд. Үндсэн концепц нь бол юу вэ гэхээр тухайн нөөцөөс орсон байгалийн нөөцийн орлогыг эргүүлэн одоо тийм ээ одоо улс ан амтан болон амтан тухайн нөөцийг нөхөн сэргийг хамгаалахад бол зарцуулах юм хуулийн зохицуулттай. Тэгэхээр бас орон нутгийн төвшөнд бас энэ асуудал дээр онцгойлон анхаарад орон нутгийн төвшөнд энэ байгалийн нөөц ашигчны төлбөрийн тухай хуулийн хэрэгжилтэн дээр нь бас анхаарч өгмөр байгаа. Тэгэхээр бол өнөөдөр бас төсөв санхүү юм улс орны эдийн засаг хүнд байгаа үед бол тухайн одоо салбар тус бүр яг өөрсдийн одоо эрх зүйн орчиндөө нийцүүлээд төсөв санхүүг ингэж одоо төлөвлөж зарцуулдаг байх нь бол ялангуяа байгаль орчны салбарт бол энэ маш чухал тулгымцсан асуудал байгаа маа. За тэгэхээр энэ асуудлыг бас сайжруулах хүрээнд бид бүхэн байгалийн нөөц ашигчны төлбөрийн тухай хуулийг дагалдан гарсан засгийн газрын 43 дугаар тогтоол байдаг тийм ээ. 43 дугаар тогтоолд бас асуудлыг сайжруулах үүднээс одоо нэмэлт өөрчлөлт оруулахаар одоо төсөл боловсруулсан байгаль орчин аялал жуулчлалын яамны одоо вебсайтн дээр цахим хуудсанд бол тавигдсан байж байгаа. Иргэд таа бүхэн маань аж ахуйн нэгжүүд манаас энэ хуулийн засгийн газрын тогтоолын төсөлд бас саналаа идэвхтэй өгөөрөө тийм ээ. Бид бүхэн бол хизээд ямар ч саналыг бол хүлээж авахд бэлэн харилцан мэдээлж шалцахад бэлэн. За мөн энэ ташрамд бас дуртахад бас генетик нөөцийн тухай бол за Монгол орны энэ эрсдэс цагууртаа тийм ээ. Энэ биологийн олон янз байдал нь бол та бидний генетик нөөцийг агуулж байдаг. Дэлхийд бол энэ генетик нөөц түүнээс одоо түүний уламжлалт мэдлэг мэдээллийг бол засгийн газраас нь бодлогоор одоо тийм ээ хөрөнгө гаргаж тэр уламжлалт мэдлэг мэдээллийг бүртгэлжүүлж хойч үеийн үлдэхийн мэдээллийн системийг одоо ашиглалттай нь бий болгоцсон байна л да. Тэгэхээр энэ асуудлыг Монгол улсад бий болгох үүднээс генетик нөөцийн тухай хуулийг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас боловсруулсан байж байгаа. За үүнийг бол Монгол Улсын засгийн газраас улсын хурлд өргөн барьсан. За бас энийг сонирхож байгаа иргэд одоо судлаачд ялангуяа тийм ээ байвал бас парламентын хэмжээнд дээрээс ороод танилцаад саналаа өгөхөд бол нээлттэй. Манай Монгол улсад бол мэдээж нөгөө биотехнологийн шинжилгээ ухаан бусад шинжилгээ ухааныг бодвол харьцангуй сул хөгжсөн тийм. Тэгэхээр энэ тал маань орхигдсон. Тэгтээ бол орхигдсон тал байдаг. Тэгтээ бол энэ хууль эрх зүйн орчинг боловсронгуй болгосноор генетик нөөцөөс үүдэлтэй үр шимийг нийт иргэд тийм ээ нийтээр одоо тэгш хүртэх ийм боломжийг бүрдүүлэх ялангуяа тэр бүртгэлжүүлэх эрх зүйн тогтолцоо бол тун утгагүй улсын хурлаар хэлэлцэгдэх гэж байгаа. За ингээд та бүхэндээ баярлалаа. Ингээд та бүхэн өнөөдөр яригдсан асуудлаар сонирхсан асуултаа бидэнтэй холбогдоход бид бүхэн та бүхэнтэй харилцагтай таатай байх болно. Баярлалаа.